Импортоос хараат айлаас шатхуун царайчлахын зовлон олон жил амсаж ирсэн манай улс хэрэглээгээ өөрсдөө хангах боломж ойрцоор байна. Өнгөрсөн хугацаанд газрын тос боловсруулах үйлдвэрийн автцаан болон төмөр замын дэд бүтцийн ажлыг бүрэн дуусгаж улсын комисс төлөөлгө өгсөн. Харин энэ оноос үйлдвэрийн барилга угсралтыг эхлүүлээд байна. Өнөөдрийн байдлаар бүгд найрамдах энэтхэг улсын GMV Project India компанийн инженер техникийн ажилтнууд болон Монголын талын гүйцэтгэгч компаниуд 300 гаруй ажилтан газрын тосны үйлдвэрийг барьж байна. Үйлдвэр ашиглалтанд орсноор жилд 339 мянган тонн автобензин, 824 мянган тонн дизель түлш, 80 мянган тонн онгоцны түлш, 47 мянган тонн зуухны түлш үйлдвэрлэх боломж бүрдэх юм байна. Одоо та бүхний харж байгаа энэ түүхий усны нөөцийн сав гэж байна. За ус дамжуулах хоолой, үйлдвэрийн талбай одоо дэд бүтцийн ажлууд гэж байна. Зам, суугчлал, далан, за дээрэс нь цахилгааны шугам татах гих мэт чинь ажлууд бол одоо энэ гэрээгээр хийгдэх юм а. Дараа нь бол одоо гурван үндсэн том гэрээ үлдэж байна. Энэ нь бол яг технологийн байгууллагууд байгаа. Шатхууны үн мань өөрө хамгийн гол нөлөөлдөг зүйл бол ерөөсөй хил үнэ гэдэг. Эхний зах зээл дэх үн. Тийм учраас өнөөдөр бол одоо байж байгаа үн сүүлийн жилийн тоторч 2 дахин гээд дэс тош өөрчлөгдлөө шүү дээ. Энийгээ дагаад өөрчлөгдөж ямар ч тохиолдол мэдээж дотоод барьсан үйлдвэр бол энэс гарч байгаа бүтээгдэхүүн бол гаднаас авч байгаа бүтээгдэхүүнээс хямдхан байна. Сүүлийн жил гарын хугацаанд үргэлжилсэн цар тахлын хүндрэл бүтээн байгуулалтын ажилд баггүй нөлөөлжээ. Хилийн ачааллаас шалтгаалж барилгын материалын ердийн үнийхээс 6-аас 8 дахин их үнээр татаа авах болсон байна. Засгийн газраас хид хідэн чиглэлд бодлогын шийдвэр гаргаж дэмжлэг үзүүлэх шаардлагатай байгаа талаар уул уурхайн сайд Яндан ерөнхий сайдад танилцууллаа. Ирж байгаа бараа материал, за эндхийн талаас ачуулсан нөгөө контейнерууд маш их удаж байгаа. 4 алтан хэсгэр лээс 2 сар болсон. Одоо дахиад 250 контейнер ч одоо бас ирж яваа тийм ээ. Тэр гэтэл одоо тэнцэн дээр их удаж байна. Ирээд одоо энэ чинь ер нь бол ихтэй н орон нутгийн юм отоо бол сайн алтан зэрэг төрийн газруудаа сайн ажиллаж байгаа. Нэг асуудал байгаа сангийн дэцээр явж байгаа учраас хэлэх ёстой гэж бодож байна. Хөвжлийн банктай холбоотой асуудал байж байгаа. Хөвжлийн банкны зээлийн хүү 11.80% өгөл чинь том бүтээн байгуулалтын ажил дээр маш хүнд өнөш өндөр хүүтэй. Хоёр дахь асуудал бол бас одоо хугацаа сонгохтой шаардлагатай байж байгаа. Одоо 23 оноос төлөлт эхлэх гэж байгаа. Гэтэл үйлдвэр маань болохоор л ашиглалтанд орох болоог байх төлөлт эхэлчихэ. Одоо энэ асуудал дээр бид нас одоо бас сангийн яамныхаа дэмжлэгтэйгээр хөвжлийн банктай бид нас бас ярилцах гол асуудал юм хэрэгтэй асуудал гэж. Манай улс уулын баяжуулах эрдэнэт үйлдвэрийг түшиглээд эрдэнэт хотыг бүтээн басгаж чадсан. Яг л энэ жишгээр газрын тос боловсруулах үйлдвэрийн энэ хэсэг аж үйлдвэрийн хөгжлийн төвлөрсөн бүс байх хитийн зураглалч гарч байна. Энэ хүрээнд 550 айлын орон сууцны цогц хотхныг барьж эхэлсэн. Эхний барилгууд дуусах шатандаа оржээ. Энэхүү олон жил хүлээгдсэн газрын тосны үйлдвэрийн ажил гараанаас гарч монголчууд шатхуунаа дотооддоо хямд өртгөр авч хэрэглэх дүт зам ойртож байна.